Сайн байцгаана уу? Би та нарт өнөөдрийнхөө бичлэгээр гадаа гарч харуулна. Би нэг юм захиалсан байхгүй юу? Тэгэнгүүтээ одоо би та нарт харуулъя зөө. Би нэг аймар хөөрхөн гутал захиалсан. Би аймар шар өнгийн гутал захиалсан. Одоо өмсөө явж юм. Ийм шар гутал захиалсан. Хөөрхөн байгаа. Амар зам. Гэхдээ өвөл болдог гэсэн хааяа өмсөөл зүгээр. Жими жими жим ажа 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 66 67 байрлах. Гэр ахуйн бараа гоё зайрмаг амтад ундаа. Гэр ахуйн зайрмаг амтад ундаа. Энэ та нар хэрвээ Бэрхэд ирээд юу яах юм бол манайх дэлгүүртэй шүү. Удахгүй бас энэ том ээжийнхаа дэлгүүр завхрал хийх биш, өөрийн гэсэн дэлгүүртэй болж хийх байгаа. Тийм болохоор та нар эндээс байгаарай. Та намайг хүлээх хэрэггүй, би таныг хүлээе. Баахан гүзээлзгэнэ хийсэн юм шиг. Одоо яг үү чинь өөр сар. Үгүй яг гүзээлзгэнэ Гүнжхэн зармиг миний нэрээр би энгийн нэрлэсэн. Бэрхийн далан Оо, тийм биш. Тийм. Тэнгүүдээ одоо би болохоор ийм хөөрхөн алт өнгийн шиг байгаа. Харж байна уу? Ийм гинж гоё юм уу? Надад зохицоо. Өө, чи бичлэгийн зураг өгч үү? За, одоо бүгдээрээ ингэцгээе. Би ингэж нэг аймар гоё санаа орсон байхгүй юу? Би дүүгээ бүжиглүүлээд гоё айгуул нэг оноо заяа, муухай айгуул хоёр оноо та нар комментэнд доор бичээрэй гэж би бодсон. За, одоо би дүүгээ бүжиглүүлье. За, бүжиглэ. I don't know. Тэ. I don't хажада аку хажада аку би I do my хажада. I don't do I don't хажада аку би I don't I don't хажада. За, коммент хэсэг дээр бичээрэй. Баярлалаа.